Орой мэд хүргэх юм үзэгчтэй. Өнөөдөр үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсний баярын өдөр үзэгч танд баярын мэнд дэвшүүлье. Бид энэ өдрийг тохиолдуулан ярилцлагын нэвтрүүлэг бэлтгэлээ. Студиэд зочноор түүхийн шинжлэх ухааны доктор, Монгол улсын их сургуулийн профессор, шинжлэх ухааны гавьяат ажилтан Урангаа огш маань ирсэн байна. За танд урилга хүлээн авч ирсэнд баярлалаа. Танд бас баярын мэнд дэвшүүлье. За баярлалаа. За ингээд нийт үзэгчтэй мөн танаа телевизийн хамт олон тусгаар тогтнолын баярын мэнд дэвшүүлье. За маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдөр энэ түүхэн баярын өдөр байгаад байгаа. Энэ өдрийн хамгийн чухал ач холбогдлыг мөн утга учрыг та үзэгчдэд хэлж ойлгуулач. Манай залуучууд бас сайн мэдэхгүй байж магадгүй. За энэ өдөр бол одоо Монголын түүхэн тохиосон төрц ёсны түүхэн тохиосон маш том баярын өдөр юм байнамаа. Ягаад гэвэл монголчууд одоо 200 гаруй жил харийн иргэшээл доор байж өөрийнхөө төрц ёсоо одоо алдсан энэ үе одоо энэ үеийг бол эцэс болгож за тэгээд үндэсний эрх чөлөөний хувьсгалтаа бэлтэж за тэгээд энэ өдөр бол туур тусгаар улсаа байгуулснаа даяар болно тухаглан зарласан өдөр юм байнамаа. Ийм учраас бол Монголын тусгаар тогтнолын огноог бол энэ үеэс бол эхлэхэн зүйтэй юм байгаа. За тэгээд мэдээж энэ өдөр үндэсний эрх чөлөөний хувьсгал ялаагүй байсан бол өнөөдрийн Монгол туур тусгаар Монгол улс байх үгүй юу? Монгол маань одоо өнөөдөр ямар дүр төрхтэй улс байх вэ гэж бодоход бол маш их эргэлзээтэй. Тийм учраас бол альва одоо зүйлийн эхлэл бол маш хүнд байдаг. За энэ хувьсгалыг бол манай одоо өвөг дээдс бол оюуныхаа бидаар одоо хийж ялуулсан ийм хувьсгал юм байна маа. Тэгэхээр яг өнөөдрийн Монгол нийгмийг цогцлоохын тулд өнөөдөр бидэрт одоо тусгаар тогтносон их орныг авчрахын тулд 11 оны хувьсгал бол хамгийн чухал үр гүйцэтгэсэн гэж тайллаа тийм үү? 1921 оны ардын хувьсгал энэ хоёр бас түүхийн хувьд 10 жилийн наан цан байж тээ. Тэгэхээр яг 21 оны ардын хувьсгалыг авчрахад үндс суурь нь болж өгсөн гэж зарим төвчд үздэг. Тэгэхээр энэ дээр таны байр суурь ямар байна? 21 оны ардын хувьсгалаас яг юугаараа онцлог өөр юм бэ? За мэдээж одоо анхдагч нь байсныхаа хувьд одоо маш хүнд хүчээр байсан. За тэгээд 1911 оны хувьсгалыг болвол Монголын Чингисийн Алтан үргийн ноёдууд за шашны тэргүүн бог Жавзандан бутагтыг орой дээрээ залж ингэж одоо үндэснийхээ тусгаар тогтнолыг бол анх олж авсан. Өөрөөр хэлбэл энэ хувьсгалыг хөдлөгч хүч нь бол өөр байсан. За 1920-19 онд бол монголчууд дахин тусгаар тогтнолоо бол алдсан. Дундад иргэн улс бол хүчээр одоо Монголын автономт засгийн төлхөн унгаагаа зэрэгэ оруулж ирээд ингээд Монголын газар нутаг бол харийн цэргийн эрхтнүүдийн одоо талигтал доор оршсон ийм орон болж бол хувирсан. За тийм учраас 21 оны хувьсгал маань бол тэр одоо гамин цэрэг за цагаантнуудыг бүгдийг нь одоо хөөж гаргаж тусгаар тогтнолоо одоо дахин тунхагласан. Дахин тусгаар улсаа байгуулах энэ үйл явцыг эхлүүлсэн зүйл байсан. За 21 оны хувьсгал бол харин хувьсгалын одоо гол зөвтгөлтнүүд хувьсгалыг хийсэн хүмүүсүүд маань бол нийгмийн дундаж давхаргынхан байсан. За өөрөө хэлбэл одоо төшмөдүүд за тэгээд мэдээж тэрэн дотор бол экстэтсууд ч оролцсон. За өөрөө хэлбэл одоо 11 оны хувьсгалыг бол Чингисийн Алтан үргийн ноёдууд хийжсэн бол 21 оны хувьсгалыг бол энэ 11 оны хувьсгалын үр дүнд тогтож Монгол улс нь хөгжиж за нийгмийн дундаж давхаргынхан гарч ирж за улмаар тэр хүмүүсүүд бол энэ 21 оны хувьсгалыг бас их орончид маань бол шин нийгмийн давхаргаас одоо бүрэлдэж гарч ирж энэ хувьсгалыг бол хийсэн юм байнамаа. За үүгээрээ бол энэ хоёр хувьсгал бол хоёулаа тусгаар тогтнолоо эргүүлэн олж авсан хувьсгал учраас хүн холбоотой. За гэхдээ хөдлөгч хүчний хувьд хувьсгалыг манлайлж хийсэн хүмүүсүүдийнхээ хувьд бол ялгаатай. За аль аль нь бол Монголынхаа үндэсний эрх ашигын төлөө хийгдсэн хувьсгалууд юм байнамаа. За тийм ч учраас бид нэр энэ хоёр хувьсгалыг бол үндэсний хувьсгал гэж бол нэрлэдэг. 11 оныг бол үндэсний анх дугаар хувьсгал гээд 21 оныг бол үндэсний одоо хоёр дугаар хувьсгал гэж бас зарим судлаачид бол бичиж тэмдэглэдэг юм байнамаа. Хувьсгал гэхэр миний ойлгоод байгаагаар одоо ялвал тийм ээ яг тэр зорилго нь биелэх юм бол хувьсгал гэж аадаг тэмцээдэг чадахгүй хөдөлгөөн гэж нэрлэдэг гэж би бол ойлгоод байгаа. Тэгэхээр 11 онд бол бид нар тусгаар тогтнолоо хүлийн зөвшөөрүүлж чадсан гэж зарим нь үздэг. Зарим нь чадаагүй гэж үздэг. За энийг хоёулаа дараа нь ярина. Тэгэхээр 1911 оны энэ хувьсгал бий болоход хувьсгалд бид нар ялхад ямар нэгэн тохироо бүрдсэн байх та. Хувьсгал болгоно нэг юм түүхийн тохироо бүрддэг штэ. Тэгэхээр миний ойлгож байгаагаар бол хятадд нөгөө дотоодтой жоох хүмүүс амунд игдэл хар тамхины дайн болоод нөгөө манжууданд тийшээ жоох анхаарлаа хандуулад ирсэн дээр нь манайхан яг тэр үеийн ашиглаад энэ түүхийг эзэгтэй үедээ үндэсний эрх чөлөөний хувьсгалаа ялч чадсан нь. Энэ дээр таны яг одоо уншиж судалсан таны байр суурь ямар байдаг вэ?
За 1911 оны хувьсгал, 21 оны хувьсгалд бол нийтлэг зүйл байдаг. За энэ хоёр хувьсгал бол хоёулаа улс төрийн хувьсгал байсан юм. Өөрөөр хэлбэл алдагдсан улс төрийн эрх мэдлээ олж авсан. За тэрнээс биш одоо нийгмийн байгууллыг үндсээр нь өөрчилсөн ийм хувьсгал байгаагүй. Өөрөөр хэлбэл Монгол маань бол тэр үедээ хамжилгын харилцаа ноёрхсон ийм одоо дундад зууны хамжилгын харилцаа ноёрхсон ийм орн байсан. За тэгээд энэ хувьсгал маань бол мэдээж аливаа хувьсгал гарахад бол одоо хувьсгалын тохироо бүрэлдэх ёстой бүрэлддэг. За энэ хувьсгалын тохироо маань бол гадаад дотоод олон хүчин зүйлээс бол нөхцөлдсөн байдаг. За гадаад хүчин зүйл нь юу байсан бэ гэхээр нөгөө Монголыг иргэшээжсэн манжчин улс маань өөрөө дороотж ирсэн. Өрнөдийн орнуудын хагас колон болж хувирсан. За түүн өрнөдийн орнуудын товтлооныг няцааж чадахгүй ингээ удаа дараа одоо ялагдл хүлээж асрах хэмжээний дайны төлбөрөөр төлөх болсон. За мөн хятад орон даяар манжийн засаглалыг эсэргүүцсэн бослох хөдөлгөөнүүд гарч ирсэн. Тэгээд энэ 1911 оны 10 сард бол хятадын өмнөд хэсэгт бол хөрөнгөний хувьсгал бол ялсан. За хөрөнгөний засаглал бол тогтсон. За тэгээд ийм өөрөөл манжийн төр сулранд оройтсон энэ эгзэгтэй үеийг Монголын оюутнууд бол маш сайн мэдсэн мэдэржээс. За нөгөө талаар бол бас манж гүрэн анх Монголыг эзэлж авчаад Монголыг гадаад ертөнциос тусгаардуу байлгах битүүмжилсэн ийм бодлого баримтлагддаг байсан нь 20-р зууны их үед энэ бодлогоо өөрчилж эхэлсэн. Өөрөөл өөрсдөө сулранд оройтоод ирэнгүүт энэ хятад биш үндэстнүүдийн оршин сууж байгаа газар нутгийг колоничлах, тэрнээс их хэмжээний ашиг хэмжээ олох. За мөн хятад даяар одоо өсөглөнд нэрвэгдээд газар тариа газаргүй болсон юм үүмсэн олон тариачдыг одоо тайвшруулахын тулд эзэнт гүрний хэмжээнд байгаа сул чөлөөтэй газар руу оруулж ингээд сууршуулах ийм бодлого явуулж эхэлсэн ба. За энд нь бол монголчууд мэдээ зургуутсан. Яагаад гэвэл ийм үе олон хятад тариачд орж ирэх юм бол монгол цус алдагдана те. Цөөхөн хідэн монголчууд маш аюултай. За мөн тэд нар одоо газар тариалан ирэхлээ суучих юм бол нөгөө мал аж ахуйгаараа амьдэрдэг ард түмчин бэлчээр нутаггүй болно. За тэгээд мэдээж харийн шашинтай ер нь монголчууд хятадуудад маш их харилцдаг байсан. За тэгээд энэ бүх явдал маань бол энэ тусгаар тогтнолын төлөө тэмцэх энэ тэмцэлд бол хүрэхс. Өөрөөр хэлбэл энэ манжийн төрөөс Монголыг одоо колоничлах гэсэн шинэ сэхийн бодлого гэдгийг бол монголчууд эсрүүцэн босч ирсэн. За ингэж босхтоо бол язгуурын ёсоо журамлыг гэж өөрөөр хэл монгол цусаа монголоор нь байлгыг хятад тариачдаа одоо оруулахгүй бай. За тэгээд шашны ариунаар мандуулъя гэд энэ шашны уриан доор одоо нэгтгсэн ийм үйл явц бол болсон. Тэгээд энэ хувьсгал хөдөлгөөнд бол боссон юм ба. За тэгээд мэдээж манай монголын ноёдууд бол тухайн үед бол маш хүнд байсан л да. Үнэхээр одоо зэр зевсэг байхгүй мөнгө санхүү дутмаг маш одоо тийм хүчрэх гэдэрмэг байж чадаагүй гагцгүй одоо энэ оюун ухаанаас хийлж одоо бид түрүүн хэллээ дээ ухааныхаа бидар энэ хувьсгалыг бол хийсэн юм аа. Ийм учраас бол бид нэр энэ өвөг дээдсийнхаа энэ агуу их эрд зоригийг одоо үнэлж тий одоо түүнийг одоо ойлгож явах нь бол хойч үеийнхний бидний одоо нэг том зорилго юм байна. За тэгээд одоо энэ хувьсгал маань бол хувьсгалын тодорхой тохироо бүрэлдээд ингээд ялсан хувьсгал. За гэхдээ энэ бол улс төрийн хувьсгал байсан. Нэг нийгмийг нөгөө нийгмийн байгууллаар солисон тийм хувьсгал бол байгаагүй. За тэгээд алдагдсан улс төрийнхөө эрх мэдлийг олж авна гэдэг бол одоо маш их том одоо гавья байсан юм байна. 1911 онд одоогоос 109 жилийн өмнө шүү дээ. Бид нар одоо манжичин улсын дарангуйлаас ингээд ангижраад үндэсний эрх чөлөөгөө олоод тусгаар тогтнолоо гэдэг өөрсдөгөө зарлаад байдаг тийм ээ. Гэхдээ олон улсад яг тухайн үедээ хүлийн зөвшөөрөгдөжсөн үгүй юу гэдэгт бас төвчд өөрөөр байрсаар илэрхийлээд байдаг юм билээ л дээ. Тэгэхээр бид нар ингээд өөрсдөгөө тусгаар тогтнолоо гэж зарласан бусад гадны одоо том хүчрэх улс гүрнүүд маань бидний гүрэн та нар тусгаар тогтносон байна гэж хүлийн зөвшөөрж байсан юм тэр үед. За энэ хувьсгалыг одоо монголчууд хийхдээ одоо гадны өмг төшгөө бол хайсан. За тэгээд хаант орс улсыг бол энэ хэрэгт одоо туслах байх гэж найдаж түүнд бол хандсан юм байна. За гэтэл хаант орс маань бол та нар одоохондоо одоо манжи эсрэг тэмцээд амжилтанд хүрэхгүй юм ан чадтай эсрэг. Ягаад гэвэл танад одоо зэр зевсэг байхгүй байх, мөнгө байхгүй байх. Тэгээд одоо яг уу энэ хятадуудын танахыг колоничлах гээд байгаа энэ бодлогыг одоо бойлуулах талаар бид нар одоо дипломат шугамар хятадд нөлөөлье. А та нар бол одоо хадсан хэрэгтэй гэсэн ийм байр суурийг бол илэрхийлсэн ба. За гэтэл Монголын оюутнууд бол одоо л яг босох хөстэй. Одоо л тэмцэх хэрэгтэй гэж ингэж одоо энэ мэдрээд байна шүү дээ. Тийм мэдрээд байсан. Тэгээд энэ
дүн өвлийн хүүтэнд одоо энэ тусгаар тогтнолынхаа үйл хэрэгийг бол эхлүүлсэн байгаа. За тэгээ хятадд бол орохоро энэ Монголын тусгаар тогтнолын төлөө тэгээд хаанд орсон маань бол анханасаа эхлээд Монголыг бол автономт эрхтэй хятадын эзэн эрхийн дор байдаг. За гэхдээ тэр автономийн одоо сахих баталгаа нь бол хаанд орсон өөрөө байгаад тэгээд Монголын газар нутаг бол хаанд орсон ашиг сонирхлын бүс байлах гэсэн ийм бодлогыг бол баримтлсан юм байна. За гэтэл дундад нь одоо өөрөө илүү чин улс бол ерөөсөө Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөөгүй. Одоо өнөөдөр одоо өөрөө 109 жилийн өмнө энэ өдөр тусгаар тогтнолоо тунхаглачаад хаант орсод болно. Чингийн засгийн газар за мөн өмнөд газар зогсоод тогтоод байгаа хятадын бүгд найрамдах улс хоёрт гуравт бол одоо захилгаан мэдээ илгээсэн байдаг. За бид одоо ингээд манжийн төрд сайн дураараа өмг тушкин болёо гэж 200 гаруй жилийн өмнө орсон. За тэгээд манжийн төр бол төрийн доор бид нар ингэж байхдаа манжиг одоо ингээд төшмөг хараат уулсна гэж л үзэжсэн. Гэтэл сүүлийн үед бол манжийн төрийн бодлого нь бол хятад одоо төшмөдүүдийн бодлого хувирсан, болж хувирсан. Монголыг зөвлөөрөөр одоо дарлан зовоох болсон. Тийм учраас бид нар сайн дураараа нэгдсэнтэйгээ адил сайн дураараа одоо та бүхнээс салж гинэ. Тэгээд бид нар одоо богд хааныгаа одоо хаан богд гэгэнийгээ хаан ширээндээ залаад өөрийнхөө засгийн газрыг байгуулаад төр усаа тунхаглачлаа. Тэгээд одоо хойшод бол найрамдал хамтын ажиллагаа бив биенээ хүлэн зөвшөөрөх ийм ажиллагаануудыг хий. За тэгээд манжийн төр манжийн хаан бол төм төм наслах болтгоо гэсэн нэг ийм бичгийг бол явуулсан байдаг. За гэтэл хаант орсон уу маань бол энэ нэг юу ядггүй нөгөө монголчууд чинь биднийг одоо болоогүй тэмцэл босох боломжгүй цаг нь болоогүй гэдэг ахт ингээд тусгаарлаа тунгалчлаа. Одоо бид нэр яах вэ гэдэг том асуудал гарсан ба. За тийм ч учраас орсууд бол энийг олон улсын харилцаанд Монголын асуудал гэдэг ийм асуудлыг төвшүүлсэн. За тэгтээ бол орсын одоо эрх баригч нар бол бас их олон бодлоготой байсан л да. Жишээлбэл сэргээ яамныхан бол одоо энийг дайлимдуулаад Монголыг эзлэх авах хэрэгтэй. За тэнд төмөр зам тавих хэрэгтэй. Манай одоо зах зээлийн том, манай эдийн засгийн том зах зээл болно гэж үзэжсэн. За гэтэл гадаад яам нь болохоор Монголын асуудлаас болж их гүрнүүдтэй муталцахыг ерөөсөө хүсээгүй. Хэрвээ Монголыг дэмжих юм бол тэнд нөгөө хятадын эсрэг тэмцэж байгаа төвдүүдийн тэмцлийг одоо цаана байгаа англи явах уу. За дээрэс нь хятадтай бас Монголын асуудлаас болж муудахыг хүсээгүй байсан. За хаант орс бол Японтай удаа дараа гэрээ хэлцэл хийгээд одоо өөр Монгол бол Японы нөлөөний бүс, ар Монгол бол хаант орсын нөлөөний бүс гэдэг аль хэдийн хоёр чуудагийн нууц гэрээ хэлцэл хийгээд тохиролцсон байсан. За тийм учраас бол орс бол ерөөсөө Монголыг хятадын эзэн эрхийн доор байх нэг автономт улс болгоё. Гэхдээ өөрийнх нь нөлөө их байна. За тэгээ хятадтай шууд хэллэхгүй тулд бол нэг жиргэвч улс байлгая л гэж бодсон. За гэтэл манжийн төр бол энэ одоо манай тусгаар тогтнолын үед бол хариу одоо ямар нэгэн бичиг захиалгаа илгээгээгүй өөрсдийнх нь байдал одоо маш хүнд болцсон байсан. Ягаад гэвэл манайхыг тусгаар тогтнолоо тунхагласан энэ 12 сарын 29-ний дараа 3 өдрийн дараа одоо хятадын өмнөд хэсэгт тогтсон бүгд найрамдах улс бол дундад иргэн улсыг байгууллаа гэдгийг бол мэдгэцсэн байсан ба. За харин дундад иргэн улс бол Монголын тусгаар тогтнолыг анхнаас нь хүлээн зөвшөөрөв. Тийм ч учраас одоо дундад иргэн улсын ерөнхийлөгч Иван Шикагаас богд хаанд илгээсэн удаа дараагийн цагталтаа бол та нар бол тусгаар улс биш ээ. Бид бол одоо манжийн төрийг өвлж тогтж байгаа улс юм аа. Тийм учраас одоо урдын айдл одоо энэ 5 угсаатан 5 өнгөтийн арьс нэг доороо байх хэвээр. Бид одоохондоо одоо энэ дотоодын ажлаа одоо ийм өвмэн самунтай дотооддоо ийм асуудалтай байгаа учраас танай Монголын асуудлыг бол одоо харж чадахгүй байна. Гэхдээ яг хөө гэрээ хэлцэл хийх төшмөл явуулна гэсэн нэг иймэрхүү утгатай. Тэгээд дээрэс нь одоо богд хааныг Монгол улсыг бол маш их дорд үзсэн захилгаануудыг удаа дараа илгээдэг байсан. За тэр бүхэнд нь бол богд хаан бол бас зохиосны хариу өгдөг байсан. Бид тусгаар улсаа, бид тусгаар тогтнолоо тунхаглацгаа. Тэгээд одоо бид та нартай ер нь хизээч хамааралтай байгаагүй одоо ч огт хамааралгүй гэдэг бол мэдгэжсэн байна. Тэгэхээр ер нь олон улсын эрхцүүд бол энэ улсын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөх хоёр хэлбэр байдаг л да. Нэг нь болохоор тухайн улс бол өөрийнхөө тусгаар тогтнолыг тунхаглаад одоо ингэж үзээд өөрийнхөө тусгаар улс гэж үзэх. Энийн де факто гэж нэрлэдэг юм байна. За манай монголчууд бол тэр үед бол тусгаар тогтнол гэж хэлдэггүй өөрөө өөрийгөө эзэрхсэн улс гэж ингэж нэрлэдэг байсан. Маш сайхан монгол үг байгаад та. А ди юре гэдэг нь болохоор олон улс энийг хүлээн зөвшөөрөх үйл явц үед. За тэгээд энэ 1911 онд байгуулагдсан олон өргөцсөн монгол улсыг бол ямар ч гадаадын орн хүлээн зөвшөөрөөгүй. За нөгөө гол өмг төшөг болсон хаант орсон мөн бол автономт улс болохын төлөө хятадтай удаа дараа үгсэж агаад энийгээ 1915 онд бол гүйцэлтүүлсэн. За гэхдээ төвд бол Монголын тусгаар тогтнолыг одоо
хүлийн зөвшөөрөөд Монгол төвдийн найрамдлын гэрээ 1913 онд байгуулагдсан. За гэхдээ төвд маань өөрөө нөгөө хятадын бүрэлдэхүүнд байсан. Нэ ухраас тусгаар улс биш байсан. За дээрэс нь төвдийг төлөөлж одоо тэр гэрээнд гарын үсэг зурсан нь бол Орсын харьяат Агуан Даржи гэж одоо лам хүн байсан юм а. За гэхдээ л мэдээж одоо бибиний хүлийн зөвшөөрж байгаа ижилхэн шашин шүтлэгтэй энэ орны энэ зүйлийг бусад орнууд хүлээн зөвшөөрдөг юм ахад манай улс бол энэ одоо Монгол төвдийн гэрээ байгуулагдсныг бас цох ёсоор тэмдэглэж ач холбогдлыг бас хилдэг ийм зүйл юм байна. За тийм учраас дэлхийн нийтэд бол Монгол гэдэг бол хятадын эзэн эрхийн доор байдаг нэг улсаа л гэж ойлгож ирсэн байна. Тааса ярэндэ хэд хэд удаа Богд хааныг дурдлаа. Тэгэхээр Богд хаан дээр бас тодруулж асуух юм байгаа даа л да. Түүхчид янз бүрийн байр суурьтай байгаад байдаг. Зарим нь Богд хаан бол энэ 1911 оны хувьсгалын үед эцэг нь байсан. Хамгийн гол үүргийг гүйцэтгсэн хүн тэр хүн бол одоо маш чухлаа гэж үздэг. А зарим нь бол ерөнхийдөө одоо бэлэг тэмдгийн одоо маягтай одоо тийм ингээд төр шашны хослуулан барих ингээд зүгээр бэлэг тэмдгийн байдалтай байсан гэж үздэг. Тэгэхээр яг үнэндээ ямар байсан юм бэ? Богд хаан яг энэ хувьсгалд ямар үүрэг роль гүйцэтгсэн бэ? За яг бид бол Богд хааныг бол ер нь Монголын оо сүүлийн 6 богд бол бүгд төвдөөс тодорч ирсэн төвд хүн гэдгийг бол мэднэ. За тэгвэл энэ 8 дугаар богд бол бас их онцлог хүн байсан. Одоо бага их болчир насандаа ирсэн хамгийн удаан жил одоо Монголд шашны тэргүүнээр байсан. Нэлээд монголчуу ах уу соёлд суралцсан, монгол багш нараар хүмүүжсэн ийм хүн байсан. За тэгээд миний хувьд бол энэ 11 оны үндэсний эрхчлөөний хувьсгалыг бол Монголын Чингисийн Алтан уургийн ноёдууд за томоохон лам нар бол санаачилж одоо бүх практик үйл ажиллагааг бол өдөртөж явуулсан. Харин Богд гэгэний нэр хүндийг ашиглаж түүнийг одоо тэр үе чинь одоо монголчууд бол нийтээрээ шашин шүтлэг давтцсан. Одоо Монголын шашны тэргүүн гэдэг бол одоо монголчуудын хувьд их оюун санааных нь өдөртөгч байсан. Богд хааныг одоо юу л хэлэн даган дуурайх юм бэ? Тийм даа. Одоо Богдын лүндэнг одоо дагаж мөрддөг. Ер нь оюун санааны өдөртөгч байсан хүн. Тийм учраас бол одоо Монголын Алтан уургийн ноёдууд энэ хувьсгалыг одоо санаачилсан анхны энэ төр засгийн газрын гишүүд бүгдээрээ бол Богд хааныг одоо хүлээн зөвшөөрж түүний нэрийн өмнөөс лүндэн тушаалыг гаргаж ингэж одоо зангидж өгч чадсан. За энэ бол бас их зүв тактик байсан байна л да. Ягаад гэвэл одоо Монголын одоо Чингисийн Алтан уургийн ноёдууд маань өөрсдөө одоо аймаг аймагаа захирсан, хушууга захирсан юм жижигэрсэн байсан. Нийт Монголын хэмжээнд одоо жишээлбэл уламжлаад байгаа түшээ тааных юм бол одоо тий одоо Монголын гал голомтыг авч явдаг ийм ноёдууд байсан. За гэтэл одоо тэр үед бол түшээ таан даршны нэр хүнд за Богд хаан гэгэний нэр хүнд хоёр бол асар ялгаатай байсан. Үнэхээр Богдд бол оролцол манлайлах ийм үүрэгт бол одоо тэнцэх цорын ганц хүн байсан л та. За тийм учраас бол тухайн үед бол энэ их зүв тактик зүв бодлого баримтласан учраас энэ оюунсны энэ шашны далбаан дээр бол монголчуудыг нэгтгэж чадсан юм л түүхэн үйл явц байсан. Тийм учраас бол би одоо үндэсний эрхчлөөний хувьсгалын эцэг гэж нэрлэх нь цаашаа. Гэхдээ ямар ч байсан оюун санааны өдөртөгч байсан гэдгийг бол хүлээн зөвшөөрдөг. Ааха. Богд хаан гэснээс би зөвхөн өөрөө хувьдаа сонирхож авдаг нэг асуулт танаас асууя л да. Одоо Богд хааны ард түмэн үзэг ингээл манай залуучууд 10 жилийн хөөгтүүд ч гэсэн очиад ингээ үзэхэд айгүй олон гоё сонин юм амьдтын чихмэл байдаг. Богд хаан ч амьдны хүрээлэнтэй байсан гэдэг тий. Тэгээд тэр ирвсийн гэр олон тэр олон улсаас бэлгэлж ирсэн ваар сав гэл их өрөмц сонин юм одоо зүйлсүүдэн дээр Богд хааны ард түмэн үзэг хадгалагдчихэж байдаг штеп. Тэр энийг Богд хаан маань өөрөө одоо мөнгөөрө хөдөлтөж аваад байдаг байсан юм уу? Эсвэл зарим хүмүүс бол ингэж үздэг шүү дээ. Одоо гадаад одоо улсуудтай найрамдлын харилцаатаас учраас тэдгэр нь ингээд хариу бэлэг болгож явуулдаг байсан юм ач гэдэг юм уу. Тэр энэ дээр ямар байсан юм болов? За тийм ээ, үнэхээр одоо Богд гэнтэн бол маш их тийм сониуч. Одоо янз бүрийн одоо орчин үеийн техник, технологи, хөгжим одоо маш их олон юм ан амтэн ер нь их олон зүйлийг одоо сонирхогч тэгээд цуглуулагч байсан гэдэг нь бол үнэн. За тэр үед бол Монголд иржсэн гадны одоо хүмүүс бол бичиг тэмдэглэсэн байдаг. Тэр Богд гэнт нь их сониучийн одоо тэдний ордон тим юм үзлээ тэглээ инглээ гэд. За тэрэн дотроос бол бас мэдээж ихэнх нь бол өөртөө цуглуулсан өөртөө хамнгоор авсан зүйл гэж бол боддог. А тэгтээ одоо жишээлбэл 1911 онд одоо Монголын төлөөлөгчд Орос руу очиход
одоо бог тааны загтал бэлэг гэж тусдаа. За Монгол улсын одоо алхахын дөрвөн аймгийн ноёдуудын одоо загтал бэлэг гэж тусдаа бас бэлэг авч утсан байдаг. За мэдээж үүний хариунд бол Орсын хаант төр бол тодорхой хэмжээний бэлэгсэлт бол илгээсэн байгаа. За дараа нь 1912 онд Хандван айлчлагтаа мөн одоо Монголын засгийн газрын бэлэг бог тааны бэлэг гэж ингэж авч явсан байдаг. За тэгээд энэ Хандвангийн айлчлалын талаар Орсын архивын баримтууд бол маш дэлгэрэнгүй байдаг. За тэрэн дээрээ бол одоо бог таанд бол бас тийм том цар одоо вар одоо вар гэж монголоор юу хөө вар одоо тийм савсар тийм юмнууд бэлгэнд явуулсан тохой бол бичиг тэмдэглэсэн байдаг. За тэгээд дараа нь бол одоо 13 он сайн ойн хаан намнасрын явхтаа мөн л одоо бог тааны бэлэг тий. За Монголын засгийн газрын бэлэг гэдэр гэж тус тустай авч явсан байдаг. За тэгэхээр мэдээж бэлэг авч байгаа газар хариу бэлэгнүүд илгээж ирсэн ба. За хожим нь бол нэлээд хожим үед болохоор энэ гадаадын пүүс компаниуд манад их орж ирж үйл ажиллагаа явуулж ингээд одоо бог таанд бас ая тал засах ийм хэрэгцээ гарч исэн юм шиг байна. Тийм учраас Америкийн Андерсон Мэйер гэдэг тэр компани бол богдод Форд машин гэдэр бэлгэлсэн байдаг. За гэх мэтлэн иймэрхүү замаар бол тэр одоо цуглуулга бол бүрлдсэн юм шиг байнамаа. Цоглуулга дээр нь бас нэг зам байдаг тийм амьд зам өндөр гонгор маллаад. За тэр зам бас их сонирхолтой санагдаад байдаг шүү. За тэр замны түүх бас тодорхой би. Тэр 1912 он Чин Ван хаанд орж байгаа хаанд орс руу айлчлаад 2 сая рублийн зээл авсан юм байна. За 2 сая рублийн зээл авсан юм байна. Хаанд орсоос. Аа за. Тийм тэрнийхээ 60,000-аар нь тэр замыг худалдаж авсан байна. Бас их. Тэгээ тэр чинь одоо цаанаас зээлсэн мөнгөөрөө зам авсан байна. Тийм зээлсэн мөнгөөрөө зам авсан. Ачиж ирэх тэрний хоол унд зам чинь бас одоо эрүүн юм битэн. Тэгээ маллах гэ тэрэнд их мөнгө зарцуулсан байгаа. Тэр зээлсэн мөнгнөөсөө бас одоо мэгзэг жангар хэсгээ босгоход тий. Одоо богдын мэлмийн муудад байсан учраас хараа муудад байсан. Тий хараа муудад байсан учраас одоо мэлмийн нэгч бурхныг бүтээх ёстой гэж одоо буулгасан юм шиг байна тий. Зурхач нар тэгээд одоо тэр мэдзэг жанграсгийг босгоход Польшид одоо 600 ширхэг аюуш бурхан захиалж хийлгсэн. За энэ урдаас одоо хөх хот гүмбэнгээс маш хэмжээний юм авчирсан. За энэ бүхэнд нөгөө зээлж авсан мөнгнүүдээ бол зарцуулсан ба. За тэгээд ер нь бол бог таан бол тэр төрийн 7 эрдэнэ гэдгийг одоо битэр бий болох гэж бас оролцсон юм шиг. Тэрэнд нь заан эрдэнэ гэж байдаг тий. За бэлэгдлийн чанартай чинь тийм. Тэгээ өөрөө бас сонирхогч тий. Тэрнээсээ гадна одоо бас жижиг шувуу, янз бүрийн амтны чихмэлгээд ер нь тийм экологийн чиглэлийн юм бас сонирхдаг тий. Байгаль орчны ийм хүн байсан юм шиг байна. Гэхдээ ер нь мөнгө зарцуулсан одоо өөрөө хэлвэл тэр их мөнгө тэр бурхан шашин сахил санаа одоо бурхан тахилд эднэр зарцуулж байгаа мөнгө маань бол буцаад орж ирэхтэй тийм нөхөгдөх тийм одоо хөрөнгө оруулалт биш. Тэгээд одоо зээлсэн мөнгөө бас жоохон үр ашиггүй одоо ашигласан тийм зүйл бол байдаг. За тэгээд бог тааны одоо тэр одоо бог тааны ордон үзэд бол зааных нь нөмрөг байдаг шүү дээ. Тэгээд тэр зам маань хөрх юм тэгээд хожим нь тэгээд тижээх хүнчгүй хоол ундынч залгуулж чадахгүй ингээд одоо дус зүйл дууссан байдаг тий. Одоо юу л эргээд хувьсгалынхаа яриараа орё гэж бодож байна. 1911 оны хувьсгал ялсан. Гэхдээ нийгэм яг тодорхой агцаар ер нь өөрчлөгдсөн нь. За улс төрийн хувьд бид нэгэд тусгаар тогтносон шиг гэдгээ зарлаад байдаг юм байж. Бас нүлийн зөвшөөрөхгүй байсан ч гэсэндээ ямар ч байсан нэг том алхам хийж лээ тийм ээ. Тэгтэл нийгэм маань одоо миний ойлгодоор тэр хамжилга ард гэж байсан шүү дээ. Одоо ноёндоо ингээл бүгд яг хамжилга ардууд нь одоо муухагаар хэлэх юм бол одоо тий зарцнаар нь яг ингээд хэлсэн болгоны хийдэг яг л ингээд яв гэсэн гадарлууны явдаг дагаал ингээд өөр юм гэсэн ирэх мэдлэгүү энэ нэг тийм ханьжлаг ард гэсэн нийгмийн тийм одоо юу гэдгийг тогтолцоо болоод хэвээрээ байсан гэж тэмдэглэгдсэн байдаг юм л тийм ээ тийм тийм тэгэхээр 11 оны хувьсгал маань бол улс төрийн хувьсгал байсан гагцгүй улс төрийнхөө ирэх мэдлийг л өөртөө олж авсан а нийгэм эдийн засгийн үндсгийн өөрчлөлтүүд хувьсгалын тесрэлт замаар бол хийгээгүй за гэхдээ бол ус тодорхой хэмжээний маш их ахид дэвшил гарсан за яагаад гэвэл Монгол улс бол нээлттэй эдийн засгийн бодлого баримтлж эхэлсэн зах зээлийн нээлттэй болгосон зөвхөн хятадын худалдаа мөнгө хөлдөдө биш одоо хаант орсын худалдаа үйлдвэрийн капитал бусад орнуудын пүүс компаниуд орж ирэх за тэгэхээр ингээд зах зээлийн нээлттэй болгоно гэдэг маань бол Монголын одоо аж ахуй амиа арга цаасан аж ахуйнаас гарч одоо зах зээлийн харилцаанд шилжсэн зах зээл дээр одоо бараа таваараа борлуулдаг ийм аж ахуй болж явж байгаа. Нөгөө талаар бол одоо сургууль соёлын ажлыг одоо хөгжүүлсэн төрийн албан тушаалтнуудын энэ ажил энэ бүхэн маань болохоор Монголын нийгмийг маш их давхраажуулж гисэн ба. Өөрөөр хэлбэл Монголын нийгэм маш их одоо хөдөлгөөнд орч тий
За тэрэн дундаа одоо бизнес худалдаа арилж байгаа наймаа эрхлэх ийм боломжууд нэгдсэн. Сургууль соёл, сонин хэвлэл одоо улсын дээд доод турал гээл одоо маш их арчлах шин чанартай их олон зөвлөдүүд хийж ирсэн. За тэгээд энэ маань болвол я харахгүй одоо 20 дугаар зуунд монголчууд сэргэн мандахын анхны гараа байсан. За гэвч энэ бүх эдийн засгийн шинтлэлийн бодлогуудыг хэрэгжүүлэхэд бас их сад бэрхшээл байсан. Юу вэ гэхээр одоо арт түмний олон зуун жилийн харахуу бүдүүлэг байдаг. Гэгээрээгүй, соёлжоогүй явдал одоо эрдэм мэдлэг боловсролд одоо суралцаагүй явдал. Энэ бүхэн маань бол нөлөөлж ирсэн. Хэдий тийм боловч хамгийн том сад бэрхшээл нь юу байсан бэ гэхээр мөнгөний хачигдал байсан байна. Хэрвээ мөнгө одоо орлогын их сурвалж сайтай байсан бол одоо илүү их олон зүйлийг хийх болцоотой байсан. За гэлээч гэсэн Монголын засгийн газар бол шинтгэлийн маш их олон бодлогыг хийсэн. За ялангуяа цэргийн салбарт, за нөгөө талаар бол одоо энэ үед юу яасан эдийн засгаа цэгцлэг орлого зарлага одоо тооцоолдог болох улсын төсвөө бүрдүүлэх гэдэг маш их зүйл хийсэн. За сонин сэтгүүлийг гаргасан. Энэ маань одоо арт түмнийг их гэгэрүүлсэн. За тийм учраас бол нөгөө л нэг хоцрогдсон нийгэм байсан юм а гэж үзэх болцоогүй. Энд бол тодорхой хэмжээний мах ашиг ашиж дэвшил гарч ирсэн. За тэгээд бүр одоо эдийн засгаа цэгцлэгэд орлогын их сурвалж жоохон мөнгө орж ирсэн ч гэсэн тэрийн шинтгэлийнхээ бодлого зарцуулж ирсэн. Энэ маань бол Монголын нийгэм бол цаашид хөгжин дэв чих ийм чухал одоо үйл явдал байсан. За нөгөө талаар энэ 20 дугаар зууны эхэн үед монголчууд бол мөхчихсэн ард түмэн. Биологийн хувьд өвчихсэн одоо нэг 500 гаруй мянган хүн амтай байсан гэдэр гэж ярьдаг бол одоо бас гандуу ташаа зүйл юм байна. За тэр 500 гаруй мянган хүн ам гэдэг мань бол зөвхөн халахын хүн амыг одоо тооцоолсон тоо. Дээрэс нь баруун Монгол. За тэгээд өрийнхөө дарин гэдэр гээд ийм газруудыг оруулах юм бол 700 гаруй мянган хүн амтай байсан. За тэгээд Монголын хүн ам бол жилээс жилд өсөх хандлагатай байсан. Энэ үеийн хүн ам зүйн судалгаа хийгээд үзэх юм бол одоо монголчууд бол жилээс жилд өсөх хандлагатай. За тэгээд Монголын төрсэн хүүхд тулгын тал хувь нь 5 нас хүрэхгүй инддэг байсан эдэр гэдэг статистик тоо баримт бол огт тутлаа болох нь бол судалгаагаар бол нотлогдож байгаа. За тийм учраас хүн ам өснө эдийн засаг нээлттэй чөлөөтэй болно. Бизнес худалдаа арилж байгаа наймаа хийх ийм боломжийг нээнэ гэдэг мань бол улс нийгэм цаашид хөгжих ийм нөхцөлийг хангаж өгч байгаа. За тийм ч учраас энэ 11 оны хувьсгалаар бий болсон энэ нийгмийн төрүүлсэн хүмүүсүүд 21 оны хувьсгалыг хийсэн юм байна. Яг үнэ яг. 11 онд бол тэгвэл улс төрийн хувьсгал хийсэн бид нар ингээ нийгмээ өөрчилж шинжилж чадсан. Хамжлагын одоо харилцаа бол хэвээрээ байсан. Тэр чинь 21 оны хувьсгалын дараа ч хэвээрээ байсан. Гагцгүй 22-оос 24 онд давч хэрэгжүүлсэн тэр арга хэмжээнүүдийн үр дүнд л одоо хамжлагын харилцааг одоо манай халаад тэгээд 1924 оны үндсэн хуулиараа болвол одоо цаашдынхаа хөгжлийн замыг тодорхойлсон ийм зүйл байгаа юм л да. Хоёул одоо 100 гаруй жилийн өмнөх түүхийг яриад байна шүү дээ. Одоо бүр цаашаа ухаад 300 гаруй жилийн өмнө очие гэж бодож байна л да. Анх ер нь одоо манчжин гүрний дарангуйд 200 гаруй жил ингээл байсан гэд яриад байдаг. Би яагаад бид нар ер нь тэр гүрний ингээд эргэшээлд ингээд орцсон юм болоо? За яагаад бид нар тэдний эргэшээлд орсон бэ гэхээр Монгол улс бол одоо эзэнт гүрний үед хичнээн хүчрэхэг байлаа тий. Дараа нь салж сарнилаа, бутарлаа. За тэгээд дараа нь манай Монголын түүхэнд одоо Монголын түүхийн харах үе гэж бас нэрлэгддэг энэ бутарлын үе юм байна. Маш олон хаадууд одоо хаан ширээ одоо өөрөөлөл хааны төв засаглалын эрх мэдэл сулраад орон нутгийн одоо шин чанартай ийм одоо засаглалын хэлбэрүүд бий болоод халах маань хүртэл одоо баруун зүүн гар хуваагдаад за тэгээд халах ойрт хоёрын хооронд тэмцэл өрнөд ингээд одоо ив нэгдэлгүй болсон энэ одоо мөч маань л одоо харийн эрхшээлд орох хад хүрхсэн ийм зүйл юм байна. А манжинар бол одоо бас одоо манай монголчууд шиг ийм нүдэлчин ахуйтай, бурхны шашинтай нэг тухайн үед нэг 500 мянган хүрхгүй хүн амтай ийм л улс байсан. Тэгээ энэ улс яагаад одоо энэ хятад гэж энэ том орныг эзлээд авчив? Дараа нь Монголыг эзлээд авчив гэдэг бол бас судлаачтай зүйл юм байна л да. Энэ наривчл судлах хэвээр зүйл. А харин монголчууд энэ манжин иргэшээлд орсон нь бол үнэхээр хаграхаа бутархаа би биенээ хүлээн зөвшөөрөхгүй би биентэйгээ нэгдэж чадаагүй харин одоо төрөмгөөл эрхшээл харин санаархлын эсрэг нэгдэж чадаагүйдэл энэ одоо гунигт түүх бол эхэлсэн юм байна. За тийм учраас ийтэ эвтэ байх ийм чухал за нэг засаг захиргаанд одоо захирагдаж байх бол бас одоо ийм улс орны тусгаар тогтнол одоо эрхчлөө байдал те за аюул занал учирсан ийм үед бол тийм засаглалын хэлбэр байх нь бол маш их ашигтай байдгийг бол харуулж өгсөн. За мэдээж өөр Монгол бол бас одоо манчтай ураг арилдах
за дагаар орох ийм бодлого бол хэрэгжүүлсэн. Гэхдээ өөр Монголын бүх ард түмэн тийм байгаагүй. Захрууд бол одоо жишээлбэл те одоо манай Монголын сүлчин эзэн хаадууд одоо тэнд орчихсон. Тэр захрын монголчууд бол за мөн өөр Монголд бол манай халах таван утаг байдаг. За тэднэр бол энэ манжин хэрэгшээлийн эсрэг одоо энэ тэр өөртөө татах гэсэн бодлогот бол төдийлэн авахдахгүй тэрний эсрэг бас тэнцэж ирсэн юм байна. За тэгээд мэдээж манжийн төрийн одоо бодлого бол маш их башир байна л да. Одоо өндөр гэгээ нэг 10 жил одоо манжид аач тархийн нугаанд гэж одоондихаар бол тээ ингэж хийж гисэн. За тэгээд дээрэс нь халах ордын энэ хоёр зөрчил дээр манжинар бол одоо гал нэмдэг байсан. Гал өрдөг байсан тээ. Энэ бүх үйл явц маань бол одоо халах Монгол одоо манжид дагаар ороход одоо нөлөөлсөн. За харин баруун Монгол бол эцсийн хүртэл одоо манжийн эрхшээлийн эсрэг бол тэнцсэн. За ер нь манжинар бол нийт Монголыг эзэлж авахтаа 120 жил зарцуулсан юм. Маш их удаан хугацааг зарцуулсан. Бага багаар мэрээ. Тийм, тэгээд одоо 1755, 67 онд бол баруун Монголыг буулгаж авснараа нийт Монголыг бол эрхшээлтэй оруулсан юм байна. За тийм учраас ив нэгдэлтэй байх, тий? Одоо нэгдсэн захиргаатай байх. Ингээл энэ зүйл маань бол одоо ус бүрэн бүтэн байх, тусгаар байх, энэ бүх зүйлийг одоо хадгалах нэг гол нөхцөл юм байна. Аа. 11 оны хувьсгалын ард дээр одоо гурван улсын гэрээ хэлэлцээр болсон одоо бас чамгүй урт хугацаанд олон удаа уулзаж гэрээ хэлэлцээр хэлсэн байдаг. Хяктин гэрээч гэж одоо бас төвхөндөр тэмдэглэгдсэн байдаг шүү дээ. Тэгэхээр энэ гэрээ яг манай Монгол улсад ер нь хэр ашигтай байсан бэ? Ер нь яг ингээд харж яхад, уншиж яхад, түүхчдээс ингээд сонсож яхад манай одоо хоёр том хөршч нь бас хүчрэх шүү дээ. Тэгээ энэ хоёр өөрсдийнхөө давуу байдлаар гэрээ байгуулчаал манайхаараа жоохон тулган шахах маягтай байсан. За тэгсэн тэр бол үнэхээр үнэн. Энэ 1911 оны үндэсний эрхчлөлийн хувьсгал маань бол урд та хоёр зорилт тавьсан юм хувьсгал байсан юм байна. За нэгдүгээрт нь бол төрийнхөө тусгаар тогтнолыг тунхаглаж туур тусгаар улсаа байгуулах. За дараа нь бол нийт одоо Монгол овогтноо нэгтгэсэн их Монгол улсаа байгуулах гэсэн ийм зорилготой. За гэтэл энэ их Монгол улсаа байгуулах энэ зорилт маань бол амжилтанд хүрэх чадаагүй. За түүний шалтгаан нь юу байсан бэ гэхээр хоёр хөрш орны зүгээс баримтлсан бодлогын үр дагавар байсан юм байна. За хаант орс дөрвөн би хэлсэн те анхнаасаа эхлээд Монголыг нэг автономт эрхтэй ийм улс байлгая гэж ингэж шийдсэн байдаг. За гэтэл одоо хятад болохороогүй наад Монгол чинь манайхаа бид одоохондоо одоо Монголын асуудлыг хэлж авч үзэж чадахгүй байна. Ер нь бол манай нутаг. Тэгээд одоо манай мэдлийн нутагтай та нар найрамдлын гэрээ байгуулж идэх юм бэ гэж одоо Оросд бол шахалт үзүүлсэн. Ягаад гэвэл 1912 онд Монголд бол одоо Орос Монголын найрамдлын гэрээ байгуулагдсан шүү дээ. Тэр гэрээг одоо байгуулах санаачлалыг бол Оросын тал гаргасан юм байна. За одоо танах ингээд одоо халахд тусгаар тогтнолоо тунхаглаад баруун Монголоо чөлөөлчлөө. Одоо ингээд хаант орстой найртай сайн харилцаатай байгаа илэрхийл болгож найрамдлын гэрээ байгуулаач гэдэг. Энэ сандыг бол Оросын тал тавьсан. Тэгээд тавихтаа бол Монголыг нийт Монголыг одоо нэгтгсэн их Монгол улс байгуулах гэсэн энэ хүсэл эрмэлзэлт бол маш том цохилт өгсөн. Ягаад гэвэл хаант орс бол одоо Монгол дагаар орхоо илэрхийлээд байсан хөлн бөөр бараг тэ бусад одоо энэ юуг бол хөлийн зөвшөөрөхгүй байсан. Ягаад гэвэл Монголын тухайн асуудлаас болох юм бол нөгөө төрөн би хэлсэн Японтай мутчих гэдэг хятадтай инг гэдэг. За тийм учраас бол энэ 12 оныхаа гэрээнд Монголыг автономт улс гэсэн байна. Тэгэхэд манай ноёдууд ойлгохгүйсэн автоном гэдэг чинь юу юм бэ гэд. Ер нь бол энэ автономын тухайн ойлголтыг бол бас манай ноёдууд нэг сайн мэддэггүй байсан юм шиг байна. Ягаад гэвэл тэр 11 оны нөгөө тусгаар тогтнохоос өмнө манай нэг төлөөлөгч нар хаант орсоос тусламж гуйхгүй очисон шүү дээ. Нөгөө даалам цэрэн чимэд хандван тэгээ хайсан гуру очиход за танаа Монголыг одоо энэ хиви юм бухар улс шиг ийм автономт эрхтэй л улс байл болох юм гэж хэлэхэд одоо тэр гуру ойлгоогүй байгаа. Тэгээд одоо хайсан гүн бол Рамстед гэдэг Финляндийн эрдэмтэд түүнээс асуусан байдгийн. Уу энэ автономт улс гэж юу гэдэг юм бэ гэдэг. Тэгээ хиви бухар гэдэг хоёр улс нь ямар учиртай юм бэ гэдэг. Тэгэхэд Рамстед бол Финляндийнхаа жишээгээр аваа тайлбарлсан байдаг. За манай Финланд бол өөрийнхөө тусгаар улс гэж үздэг. Гэтэл эзэн ирэх гадаад харилцаа бүх юм дээр энэ хаант орсоос хараат байдаг. Ийм улсыг автоном гэдэг гээд. Тэгээ тэр хаант орсынхын тэр бухар хиви хоёрыг жишээ авдаг нь бас их сонирхолтой юм байна л да. Ягаад гэвэл тэр үед хиви бухар хоёр чинь дандаа Монгол ноёдыг захирч ийсэн байхгүй тэр улсыг. Тий, ягаад гэвэл цагаатай улсын одоо үр хойчс. Тэгээд тийм Монгол өксааны ноёдыг захирж байгаа. Тэгтээ тэдний автономт эрхтэй байгаа. Тийм нэг одоо хот улс мужиг одоо хэлсэн юм шиг байгаа. Тийм жишээ татсан тий. А гэтэл 12 оны найрамдлын гэрээн дээр бас манайхан энэ автоном гэдгийг ойлгоогүй. Тэгтэн нь бол Оросууд эн чинь өөрөө өөрийгөө эзэрх нь өөртөө эзэн байна гэсэн үг гэнгүүт одоо хуурсан байгаа байхгүй тий. Тэгээд ингээд автоном гэдэг дээр одоо тогтоод
Тэгээд хэрвээ маргаантай асуудал гарах юм бол энэ гэрээний Франц ихийг барина гэж заасан баг. Тэгэхдээ тэр үед бол Франц ихийг бол гаргаагүй 12 хаягтын 3 улсын гэрээг бол Франц ихээр хийсэн. За тэгээд ингээд өөрөөр хэлбэл автоном гэдэг энэ өөрөө өөрийнхөө эрхийг одоо хязгаарласан энэ зүйлийг бол одоо Монгол манай ноёдууд бол бас ойлгоогүй юм шиг байна. За тэгээд дараа нь бол энэ Монгол Орсын гэрээ байгуулагдсан гоо таанд хятад бол Оросд дургуцлаа илэрхийлсэн. Яагаад та нар одоо ингээд манай мэдлийн газар нутгтаа ингээд бид нараас талдуур юм гэрээ ойлцол байгуулдаг ингээд тэгэнгүүт Оросын тал тэгвэл гуруула Монголын асуудлыг хилцээ л да гэж хятад санал болгохд юм. Тэгэнгүүт хятад бол үгүй Монголын асуудлыг бид та нартай хилцээд байх шаардлага байхгүй гэд. Тэгээд одоо цааргалсан. Тэгээд энэ Орос хятад хоёрын хоорондох тэр гэрээ хилцэл байгуулах асуудлыг бүтэн жил үргэлжлүүлж ирсэн юм байна. Тэгээд энэ хооронд бол хятадын засгийн газар гадаад явмынхаа сайдыг одоо огцруулсан. Та нар Монголыг хамардороос алдлаа. Ийм хариуцлагагүй байх уу? Хятад орон даяар одоо Монголыг ингэчлээ. Эднэр гэж одоо эсэргүүцсэн юм энэ сонин нийтлэл эднэр одоо маш их гарч ирсэн. За тэгээд энэ хоёр дараа нь 1913 онд Бээжингийн тухаг гэдэг ямыг гаргаад Монголыг мөн л одоо хятадын эзэн эрхийн доор орших ийм улс гэж ингэж тохирсан байгаа. Тэгээд Монголын засгийн газар за танаа асуудлыг одоо бид нар ингээд тэгэхэд бол манай Монголын ноёдууд хэлсэн байдгийн бид хятадаас бол тусгаар болцсон. Бид хятадтай одоо ямар ч хэрэг байхгүй. Ер нь угаасаач бид нэр хамт байгаагүй яг манж унтсан юм чинь. Аа тийм учраас одоо бид нар хятадтай хэлцэх ямар ч шаардлага байхгүй гэдэг. Тэгэнгүүт Оросууд үгүй танаа манаа хоёрын юм байгуулсан гэрээ гэж хятад хүлэн зөвшөөрөхгүй юм шигтэй. Тийм учраас та нар энэ гэрээ хэлцэлд орох хэрэгтэй гэж ийм шахалт үзүүлсэн байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо манай Монголын ноёдууд бол за орё тэгээ орохтой бол өөртөө ашигтайгаар энэ асуудлыг шийдэе гэж ингэж бол орсон. За гэвч нөгөө хоёр гөрний одоо шахалтан доор бол 1915 онд энэ хятадын 3 улсын гэрээ гэдгээр Монголыг бол автономт эрхтэй. За гэхдээ хятад бол цэрэгээ оруулахгүй, колоничлахгүй. А энэ цэрэгээ оруулахгүй, колоничлахгүй байхын баталгаа нь бол хаан торс байна гэсэн ийм гэрээ байгуулсан. Тийм учраас хятадын гэрээ бол Монголын тусгаар тогтнолыг хязгаарласан, автономт эрхтэй болгосон. Нөгөө туурууд тусгаар улс гэж өөрийгөө мэдж хөгжижсэн тэр бүх ололт амжилтыг бол нэг алхам хуруулсан ийм гэрээ байсан л да. Тэр яг энэ гэрээний дараахан хэдхэн жилийн дараа Оросод ч октомбрийн хувьсгал ялаагүй юу тий ажилчин анги одоо нөгөө томчуудыгаа болгож аваад тий октомбрийн хувьсгал ялаад одоо тэр үед юу гэдэг Орос өөрөө дотроо бас жоох ингээд самуунтай болоод ирсэн дээр нь хятад гэрээ гизэрсэн юм шиг байна тий 15 оны яа харахгүй тэгсэн тий тэгэхэр чин юу яаж байгаа юм л да 1917 оны 2 сард Оросод хөрөнгөтний хувьсгал ялаад тэгээ хаан засга төлөхийн өмнө гачиж байгаа тэгээд одоо дараа нь 10 сард нь одоо шин тооллоор бол 11 сард нь тэр октябр сард хуучин тооллоор тий тэнд бол одоо ажилчин тариачны хувьсгал гараад тэгээд хаан засгийн үед гадаад орнуудтай байгуулсан бүх гэрээ хэлцлүүд хүчингүйгээ зарлцсан 17 он. Тэгэнгүүт нөгөө Монголын автономийн эрхийг одоо зөрчихгүй байх хятадын баталгааг хангаж исэн нөгөө хаант орсон маань байхгүй болчихгоод хятадууд энийг одоо маш овчноор бол ашигласан. За тийм учраас Монголын талд одоо маш их одоо явуулга хийсэн. Олон ноёдуудыг өөртөө татсан, хэл хахуул, авилгал өгсөн. Ингээд ийм замаар бол Монголчууд одоо улааны аюулаас хамгаалах нэрийн доор автоном одоо устгах хэрэгтэй. Тэгээд хятадын эзэн эрхийн доор орох хэрэгтэй гэсэн ийм үзэл санааг одоо хэдэн жилийн турш одоо ингэж хийсээр хагаад 19 онд бол одоо автономыг устгахсан ийм үйл явц болсон юм. Тэгээд хятадууд зэрэгэ оруулж ирсэн. За гэхдээ хятадын зэрэг бол одоо хүрээ хаагтын энэ хаварл байсан болохоос биш нийт Монголыг эзэлж аваад те ингээд зүүсэн зүйл бол байхгүй. Нөгөө талаар болохоор хятадд өөрөө бас улс төрийн хувьд их докторгүй байсан. Нэг одоо зэрэг улс төрийн эвслийнхэн гарч ирээл засаглаа тогтоож идэл нөгөө бүлгийнх нь гарч ирээл унгаагаад тэгх тоолонд Монголд иржсэн одоо хятадын төлөөний төшмөдүүд өөрчлөгдөж ирсэн. Аль улс төрийн хүчин ялна тэр нь ирдэг. Ирээд нэг ялимгүй бодлого хэрэгжүүлэх гэж идэл нөгөөх нь ундаг. Буцаал татагдаа явдаг. Тэгээд улс төр докторгүй байх гэдэг бол ер нь маш их аюултай асуудал. Нөгөө талаар бол тэр тал нь бол манад бас манад маш их ашигтай байсан. Ягаад гэвэл одоо тэр шүүшүү жаны 64 зүйл чиний одоо тий зүйл эдгээр шүүшүү гэл энэ мэт зүйлүүд тэр тэд нар чинь бол дандаа Монголыг хятадчлах бодлогод байсан. Тэд нар хэрэгжих тавилангүй байсан баахгүй. Тийм. Тэгээд одоо автономыг бол устгасан. За мэдээж энэ дээр Монголын ноёдууд тууштай байж чадсан бол тий тусгаар тогтнолынхаа төлөө байж чадсан бол энэ зүйл бас болохгүй ч яаж болохоор л байсан юм шиг. Гэхдээ ер нь бол бог таан бол тэр автономоо устгуулыг төлөөлөгч нөрөө явуулцсныхаа дараа үгүй ерөөсөө устгуулад хэрэггүй юм байна гэж хэлүүлэх оронд тэнд үгүй эдний яриад хэлцээ тохирцсан байсан байна.
байхгүй. Араас нь бодсон байж та, араас нэг ойлгож тийм. Тэгээд яг энэ үед бол бас Америктэй холбоо тогтоох гэж оролцсон, Японтай холбоо тогтоох гэж оролцсон. Ер нь бол маш их олон орлуудыг хийжсэн. Тийм учраас бид нар түүхэн зэтгэлтэн, түүхэн үйл явдлыг хараа зөвхөх биш. Тухайн үеийн одоо бодит байдлыг ойлгох нь л одоо хамгийн чухал юм байна. Тэндээ сургамж авах. Тийм, сургамж авах. Өнөөдрийн өндөрлөгөөс юмыг шүүнэ гэдэг бол маш утгагүй зүйл л тийм. Одоо ч гэсэн өнөөдөр манад байгаа энэ бодлогууд, улс төрийн бодлогууд ингээд ойрхон ойрхон солигддаг тий, тууштай байдаг, нэг том зорилгын дор явдаг гэх мэтэр чинь яг одоо тухайн улсын нэгдмэл том зорилгын эсрэг байгаад байдаг гэдэг түүх харуулдаг юм. Тийм, тийм, тийм. Тийм болох юм бол уруудаж дороотдгийн шүү. Тийм болох юм бол бусдын идэш болдгийн юм шүү гэдэг түүх мань харуулалаа юм л доо. Гэтэл одоо бас тэрнээс сайн сургамж авахгүй л байгаа юм шиг санагддаг юм аа. Бараан өнгөрнө гэдээ бас их ярих юм аа. Монголчуудад энэ хувьсгал дээр их 21 оны хувьсгал дээр их нэмэр тус болсон гол үүрэг гүйцэтгсэн гэж хэлхий. Тэгээд энэ бараан өнгөрнийг яг ардын хувьсгал одоо бараан өнгөрн байхгүй л ардын хувьсгал гарахгүй байсан ч юм уу гэж яриад байгаа юм. Таны бодлоор ямар байна энэ? Яг бараан өнгөрн хэрэгтэй байсан уу надад? За, энэ үеийн түүхийг судалсан, түүхийн одоо тэр шаргал хуудсуудыг уншиж тэрд нөхцөл байдлыг сайн мэддэг хүмүүс бол хизээж ингэж хэлэхгүй. 21 оны хувьсгал бол гардгаараа гархал байсан. За, баруун өнгөр нь орж ирсний ачаар тэр хувьсгал одоо гарсан юм а гэж үздэг хүмүүсүүд бол одоо түүхэн үйл явдлыг одоо маш түүхэрүүлж байгаа л ийм л үйл явц юм. Мэдээж тодорхой хэмжээний төлөө үзүүлсэн. Ягаад гэвэл одоо хятадын цэргийн эрэгтнүүдийг яадаас яаж салах вэ гэж манай Монголын экстэйцнэр одоо бас л бодож ийсэн. За, тэгээд одоо манай Ахмад Төвөгч Махсар хурцын бичид тэмдэглэснээр бол богдхан анх одоо баруун өнгөр загтал илгээсэн байдаг, орж ирээч. Тийм, тэгээ энэ гамин цэргийн хөөжгэрч өгөөч гэж. А гэтэл баруун өнгөр мань өөрөө юу юм бэ гэхээр Орос орон чинь нэг октябрийн хувьсгал ясны дараа иргэний дайнд дэгдээд өөрөө хэлвэл одоо унгаагдсан хаан цэсгийн талынхан нөгөө талд нь бол одоо энэ коммунистууд улаантныхан гэдэг. Ингээд энэ хоёр хүчин чинь бүтэн 4 жил одоо иргэний дайн хийлээ. Энэ дайны явцад унтсан ч гэсэндээ нөгөө хөдөл чинь хаант улсын хүнд буцаж нөгөө эрхээ авах гал. Эрхээ авах гал. Тэгээд одоо төвийн хэсэгтээ чадахгүй болохоор Сибирт ирчээд тэгээд одоо Сибирээс ус дахиж ингэж одоо алдагдсан эрхээ олж авах гад ингээд тэмцэл өрнжсэн ийм нөхцөлд бол баруун өнгөрн гэдэг бол Орсын цагаантнуудын дунд бол нэр нь хүндээ алдсан. Зүгээр нэг одоо нэг жижиг анги нэгтгэлийн захирагч ийм л хүн байсан л та. Тэгээ яг хөө тэр хүн бол бүддийн шашин шүтдэг те. Одоо Монголын одоо Чингисийн үеийн түүхээр их бахархдаг Монгол улс бол тийм хүчрэхэг юм идэрмэг явсан. Одоо яга тийм байж болтгүй юм бол гэснийг тийм одоо үзэл бодолтой ийм л хүн байсан багхгүй. Тэгээд баруун өнгөрнийг одоо өрж залж бол авч ирсэн байгаа. За, тэгэхэд бол Монголын ноёдууд бол одоо адуу мал одоо ханд өргөж ер нь гамингаа салгаж өхнө гэж одоо маш их хүрсэн. За, гэтэл энэ үед чинь бол одоо бас улс төрийн маш их олон хүчнүүд байсан те. Хинээс хаашаа хандах уу, яах уу, ийх үү гэдгийг одоо маш их олон замыг эрэлхийлж ирсэн. За, тэгээд энэ дотор бол одоо ардын намынхан одоо улаан орс руу хандсан байгаа тийм нэг нь болохоор цагаант нь л хандаад байдаг, нөгөөх нь болохоор улаан орс руу хандаад байдаг. Ингээд одоо улаан армаас одоо тусалцаа аваад одоо гаминга болохоор борооноор хөөлөгчөд дараа нь барууныга болохоор улаантнуудаар хөөлөгцсөн. Бас их айхтар тактик мэрэгэн бодлого одоо баримталсан байгаа нь тухайн үед. За, ингээд юу яасан? Баруун бол орж ирээд одоо яг хөө ингээд ер нь түүхийг ингээд бичих, унших, судлахад өөрт хэрэгтэй нэг талыг харуулах гэсэн баримтуудыг дандаа түүгээд уншаад бичээд авах юм бол нэг өөр төр зураг гарна. А, зөрчил тэмцэл дунд нь гаргах юм бол бас нэг өөр тэмцэл гарна. Өдөр зураг гарна. А, гэтэл дандаа сөрөг талын баримтуудыг одоо гаргаад авах юм бол бас нэг өөр төв бичгдэнэ. Тийм учраас бол манай түүхийн судалгаа байнга одоо шинчлэгдэж урд өмнө алдаатай буруу зэрэг ойлгосон зүйлээ засаж залруулж явдаг юм л да. Тэгээд энэ манай шинжлэх ухааны энэ онцлогийг ойлгохгүй зарим хүмүүс түүхч тудлаа юм бичдэг гэдэг. Гэтэл үнэн хэрэг дээрээ бол түүхийн судалгаа цаашаа ах тусам шин шин баримтууд одоо эргэлтэн дараад нөгөө өмнөх биччихсэн зүйлээ засварлах одоо залруулах ийм тохиолдол бол гардаг л да. За, гэхдээ баруун өнгөрний хувьд бол мэдээж баруун өнгөр нь одоо Монголоос одоо Монголд ингээд баттай зох суудсан болвол тэр бол нэг яваргүй л ах байсан. Ягаад гэвэл нөгөө талаар бол баруун өнгөр нь бол бас нэлээд зүйл хийсэн л тэ хүрээнд орж ирээ. Тэгээ одоо баруун өнгөрнийг магтдаг хүмүүсүүд бол дандаа тэр сайн хийсэн үйлийг дуртаад байгаа юм тий. А, гэхдээ тэр хүн бол сайтайч мутайч бүх юм хийсэн. За, гэхдээ ямар ч хэсэн хүрээнд байсан одоо гадныхан ялангуяа коммунист үзэлтэй хүмүүсийн эсрэг бол маш их том харгасэл хийсэн шүү дээ тэр хүн бол. Маш их харгасэл хийсэн.
За тийм учраас би бол баруун өнгөрөнтэй өнгөргөн монголчууд бол төрийнхөө тусгаар тогтнолын төлөө тэмцэх байсан. За харин баруун өнгөрнийг одоо яаж үнэлэх вэ гэдэг мань бол бас түүхийнхаа баримтан дээр тулгуурлаж одоо үнэлж сэгэнж одоо жигэнж үзэх нь зүйтэй болов уу гэж үзэж байна. Сайн тамуу тайл манай. Тийм сайн тамуу. Ашигтай ч байсан бас бурууч байсан. Харгислэл гэ та ярьж байгаад эмзэглээд бас ярихгүй өнгөрчих шиг боллоо. Яг яасан юм бэ? Одоо жишээлбэл хүрээнд байсан бүх коммунист үзэлтэд өмсдөг алсан, еврей хүмүүсүүдийг бүгдийг нь алсан, тэдний өмч хөрөнгөнд булааж авсан тий, маш их зүйл хийсэн. Гэтэл бол одоо яг тэгээд тэр хүнийг одоо тэр хүн өөрийнх нь үзэл бодлыг өмнөөс хийж байгаа штэ тэр чинь. Тий. А нөгөө талаар бол одоо баруун өнгөр нь бол угаасаа урт насаж удаан жирахгүй байсан байхгүй. Одоо Оросд одоо өрнсөн үйл явц сангантнуудын одоо улаантны хоёр дахь тэмцэл хэнийх нь ялалтаар дуусав те. Тийм учраас тэрэнд бол одоо ер нь ирээдүйн их бүрхэг л ийм зүйл бол байсан. За тэгээд за өөр асуудал руу орвол маш их юм ярихаар байна л да. Ерөнхийдөө бол би бол одоо баруун нэг тэгж их одоо нэг талыг бариад магтаад байгаа гэ бол бас буруу л гэж үздэг. Одоо аль алинтай л гарах хэрэгтэй л гэж үздэг юм. Түүх нэрээ танисаа ялснаар судлагт цуцсан нэг өөрчлөгдөд байгаа байхгүй юу? Тэгэхээр та хамгийн сүүлд одоо бидний бүр ингээд тогтцсон буруу ойлголт байв л те. Одоо бид нар ингээд бодцсон сая одоо бараа өнгөрнийг ярьлаа, бог тааныг ярьлаа. Энэ өөр өөр байгаа даа шүү дээ. Түүхчд болгоны үзэл бол. Тэгэхээр хамгийн сүүлд яг бүр ингээд нотлогдсон, батлагдсан бидний буруу ойлгодог одоо хувьсгалтай холбоотой холбоогүйч бас байж болно. Тийм түүхийн баримтуудаас та бас үзэгчдээ дурдаач. Бас шинэ мэдээлэл авахын зүг бах л та. Тийм. Тэгэхээр одоо хамгийн том одоо бидний сүүлийн үеийн судалгааны алдаа бол энэ үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн гэж бичээд амжилтанд хүрсэн хөдөлгөөн гэж бичдэг байсан хувьсгал болгосон. За бид нар энэ хувьсгал гэж үзээд бичээд эхэлж чад гадныхан бас энийг хүлээн зөвшөөрдөг байсан. За гадныхан ч яг Оросууд ялангуяа хүлээн зөвшөөрдөг. А гэтэл саяхан одоо 2020 онд Оросын шинжилгээний академиас Монголын түүхээр гаргасан номон дээр бол манай Монголын энэ 11 оны үйл явдлыг бол хувьсгал гэж үтсэн ба. А түүнээс өмнө бол өрнөдтэйхэн бол энийг яг хувьсгал гэж үтдэг. Жишээлбэл одоо онон өргөнгөө Причет хоёрын яасан бичсэн номон дээр бол Азийн хамгийн анхдугаар хувьсгал гэдэг. Монголчууд бол одоо энэ харийн дүрмгийн эсрэг энэ колони системийн эсрэг колоничлалын эсрэг хараат байдлын эсрэг хамгийн түрүүнд төвдсөн Азийн орн юм шүү гэдгийг бол гаргаж одоо бичиж тэмдэглэж өгсөн байдаг. За нөгөө талаар бол энэ манай энэ слизмийн үеийн түүх хүчлэгт бас нэг дутагдал байсан л да. Тэр нь нөгөө тухайн түүх судлалд баримтлаж байгаа онл арга зүйн хамтлага юм байна. Бид нар чинь слизмийн үе зөвхөн марксист түүхчлэг, марксист онлыг үздэг. Тэрнийхээ үднээс үзэх юм бол энэ бол нийгмийн хувьсгал биш гэж үздэг. А гэтэл хувьсгалын олон хэлбэр байна. Үндэсний эрх чөлөөний хувьсгал байна, улс төрийн хувьсгал байна. За тэгэл одоо арчилсан хувьсгал байна, өрнөктний хувьсгал байна гэл энэ хувьсгалын хэм маягийн асуудал дээр бол энэ яхаар го үндэсний арчилсан улс төрийн хувьсгал байсан юм а гэдгийг одоо үлэн зөвшөөрсөн ийм одоо зүйлүүдэг бол бий болгож байгаа. За хоёрдугарт нь бол монголчууд энэ төрийнхөө тусгаар тогтнолыг баталгаажуулах, за олон улсуудаар хүлээн зөвшөөрүүлэх, дэлхийн одоо бусад орнуудад эргэтгэж харьцахын төлөө асар их тэмцэл хийсэн юм а. Энэ тэмцэл нь бол үнэхээр одоо Монголын тэр үеийн одоо эрх баригч нарын одоо хол алсын хол хараа тий одоо энэ бүх одоо эх орнч үзэл тий энэ бүх зүйлийг одоо илтгэжсэн гайхамшигтай бахархалтай ийм түүх байсан юм а гэдгийг бол харуулж өгч. За нөгөө талаар бол энэ тэгээд за энэ марксист түүх хүчлэгт бол ард түмэн түүх үтээдэг гэд. А гэтэл 11 оны хувьсгалын маань ард түмэн хийгээг байхгүй. Тэр чод экстец язгууртнууд хийсэн. Яг сэхэтнүүд л гэсэн үг. Одоо тий одоо тэр үедээ бол зараач сэхэт. Гэхдээ яг сэхэтэн хэсэг гэхдээ нөгөө язгуур ухсаа бүхий одоо хуучныхаар бол нөгөө муу хилэгдэг хар шар феодлууд хийдсэн байгаа байхгүй. Тэр утгаар нь одоо энийг бас үүсгэдэг байсан. Гэтэл өнөөдөр бол тийм бишээ. Харин ч одоо их оронч үзэлтэй энэ одоо сайхан хүмүүсүүдийн ач гавьяагаар өнөөдөр Монгол туурах тусгаар улс байгаа. Энэ эхнийг тавьж өгсөн энэ хүмүүсүүдийн гавьяа бол маш их юм гээд энэ намтар судлалын чиглэлүүд бол маш их хөгжиж байна л да. Урд нь бол ингээд ард түмэн түүхтэйдэг гэдэг нэрийн доор эзэмгүй одоо түүхэн цагаан тол өнгөсөн түүхийг эзэмгүүдүүлсэн ийм зүйл маш их гардаг байсан. Одоо бол харин энэ альва түүхэн үйл явдал түүхэн эзэнтэйгаа бодит түүхтэйгаа өөрөөлөлт тэгээд социализмын үе чинь тэр гарч байгаа зохиол бүтээлүүдийг үзэл суртлын хувьд маш хяндаг байсан байхгүй. Одоо бол тийм хяналт байхгүй. Харин энэ хяналт байхгүйг дайлимдуулаад одоо бас их түүхгүй үйлсэн зохиолууд бас их гардаг болсон л доо. Гэхдээ яг хөө мэдээж сэхэрсэн сэхэтэн хүмүүсүүд бол алинь ялгаж ууш хуу юунд итгэх үү гэдгээ бол одоо мэддэг болцсон ийм зүйл байгаа.
За тийм учраас бол энэ 11 оны хувьсгалд 10 жилийн түүх мөртлөө одоо дэлхий дээр маш олон хүмүүсүүд энэгээр судалдаг, судалгаа хийдэг, эрдэмийн зэрэг цолоо яасан хизээж ач холбогдлоо олддгоо хойшилж одоо маш их яндашгүй их ариун тийм байгаа ийм зүйл юм байна. Тийм учраас олон их сурвалжуудыг ашиглаж тэ одоо Орсын их, Хятадын их, Монголын их, Япон төгш хаанахч үү ингэж сарцуулж ээж юмаа бичих юм бол төдий чигнээ түүхэн үнэнд одоо ойрдөт ийм бодит юм гарах юм байна. 1921 оны хувьсгал дээр та сая хэллээ одоо нэг л түүхчд одоо өөрчлөгдөд байдаг гэдэг шиг. Яг ардын одоо намынхан тий Сүхбаатар жанжинаар удирдуулсан одоо анхны 7 ингээл ардын намынхаа 21 оны ард хувьсгалыг авчирсан ингээд үздэг. Одоо бид нар ч гэсэн тэнд итгэл үнэмшилтэй байдаг. Гэхдээ сүүлийн үед бас өөр бас олон улс төрийн хүчнүүд байсан. Хамтдаа энийг хийсэн юм а гэдэг зүйл бас яригдаад байгаа. Энд дээр таны бодол. А тийм шүү. Тэр бол үнэхээр үнэн. Одоо түрүүн би хэллээ нөгөө түүхийг үзэх марксист үзлийнхаа дагуу бол 21 оны хувьсгалыг ашигтайгээр тавьдаг байсан. За гэтэл 21 оны хувьсгал гэдэг маань бол зөвхөн одоо энэ ардын намын хэдэн нөхдөд хийсэн ийм зүйл бол биш юм байгаа маа. Ягаад гэвэл одоо юу яасан хятадын гамин зэргүүд ороод ирчлээ, дээрээс нь цагаантнууд ороод ирчлээ, монголчууд өөрсдөө ямар ч эрх мэдлгүй ингээл дайны хүлд нэрвэгдсэн ийм хүнд нөхцөлд бол төрийнхөө тусгаар тогтнолыг дахин сэргээхийн төлөө одоо Монголын нийгмийн одоо бүх төвшилт хүчнүүд бол хөдөлцөсөн байна. За гэхдээ тэнд бол олон урсгалууд байсан. За жишээлбэл одоо Язгууртны нам гэж байла тий. Язгуур ухсаа бүхэн хүмүүстэй нам одоо жалхан цудаг дамдан базар эднэргээд энэ хүмүүсүүд орж байгаа энэ нам байна. Тэр хүмүүсүүд болохоор хуучин автоном засга сэргээе гэд. Богдыга эзэн хаанда өргөмжлөөд автоном засга сэргээе гэд ингээд яажсэн. За түүний хажуугаар одоо төшмөдүүдийн нам гэж байла тий. За тэр нь бол одоо хожим нь одоо тэр ардын намынхантай нийлсэн тэр хэсэг л тий. За тэгээд одоо тэр хэсэг маань болохоор ерөөсөө одоо Монгол өөрийнхөө замаар л явъя. Автоном юм уу, шин засагч юм уу, ямар ч хэлсэн харийн эрх шилээс гаръя. А тэгээд түүнийхээ дараа бол бид нар ямар замаар явхаа одоо шийдье гэсэн ийм хэсэг хүмүүсүүд. За гэтэл зөвхөн улааны одоо тий талынханд одоо тал засаж тэдний одоо тулгаж байгаа тэдний шаардж байгаа зөүлүүдийг биелүүлэх тий. Тэгээ ер нь бол цаашдаа бол коммунизм, социалист үзэл санаагаар ингээд зэвсэглэгдэх ийм нэг хүчнийхэн бас ингээд гараад ирж байгаа. Тэгэхээр энэ бүхэн маань бол одоо Монголынхаа тусгаар тогтнолын төлөө байсан. А гэхдээ энэ одоо 21 оны хувьсгалыг хийсэн энэ бүх хүмүүсүүд бол бүгдээрээ одоо шашнал шүтдэг байсан. Шашнаа шүтжсэн, шашнаа ариунаар мундал, шашныхаа далбаан дор одоо дэгжсэн ийм л зүйлүүд тэр шашингүй үзэлтэн болгож шашны эсрэг тэмцэл хийдэг үе чинь араа хожуу үе рүү ирж байгаа байхгүй. Тийм учраас бол энэ 21 оны хувьсгалд өөр өөрийнхөө өнцгөөс өөр өөрийнхөө санаа зорилгыг тавьж оролцсон энэ улс төрийн хүчнүүдийг бүгдийг нь одоо судалж дэлгэж гаргаж ирж тавих хэрэгтэй юм байна. За тэгээ энэ дээр бол одоо манай залуу судлаачд бас ажиллаж байгаа. А би бас яг хуу залуучуудад хандаад нэг зүйл бас хэлүүлмээр санагдаад байгаа. Юу гэхээр одоо энэ 2007 онд бол тэмдэглэлт өдөр болгосон шүү дээ 12 сарын 29-ний 2011 онд бол баярын бүх нийтийн баярын өдөр болгоод одоо өдөр энэ 12 сарын 29-нд амардаг болсон. Тэгэхээр энэ өдрийн ач холбогдлыг л ингээд улсын хурлаас бол ингээд хуульчлан бүр батлаад иргэдтэй ойлгуулах гэдэг. Тэгэхээр би яг хуу муу юм иргэд зүгээр ингээд асууй танаас хэрвээ 1911 онд энэ хувьсгал ялааг байсан бол яг одоо тэр жишгээр ингээл явж исэн бол өнөөдөр монголчууд ямар байх байсан бэ? Ер нь байх байсан үгүй юу? За, ер нь манай Монголын одоо тусгаар тогтнолын түүх, за бүрэн эрхт одоо дэлхийн улс төвнүүдээр хүлээн зөвшөөрүүлсэн ийм улс болох энэ үйл явц манд маш их олон жилийн хугацаа үлдээсэн, хилээсэн. За, тэгээд мэдээж зарим үед ухрах, зарим үед одоо амжилтанд хүрэх за ийм замуудыг бол маш их эдрийн нухчаатай замыг бол туулж ирсэн ба. За тэгээд энэ мань бол одоо 1911 онд өөрийгөө тусгаар улс гээл зарлчлаа. Гэтэл тэрийг хинч хүлэн зөвшөөрөхгүй байгаад байла. 14 ондгүй энэ чинь хятадын эзэн эрхийн доор байдаг автономт улс юм а гээл зарлчлаа. За дараа нь тусгаар тогтнолоо алдсны дараа одоо тусгаар тогтнолоо олж авахын тулд бас л одоо гадны өмг төшөг тулгуур хэрэгтэй байсан. За тэр үед нь Оросд одоо Октябрын хувьсгал ялцсан ажилчин тариачны засаг тогтцсон, коммунист, социалист үзэл санаа нойрхсан ийм үе байла. За тэгээд тэднэрээс тусламж авсан учраас тэр одоо үзэл санаа манад орж ирэх ийм хөрс нөхцөл нь бол бий болчихсон. За
За гэтээ манай монголчууд бол тийм ч амархан одоо харийн үзэл санаа давтагдааг юм л та. 1921-ээс одоо 1911-ээс 1928 он хүртэл бол тийм үндэсний арчилсан чиг шугам баримтлагч сэтгэгч нар байсан. Өөрөө л монголыг монголоор нь хөгжүүлэх гэсэн. Монгол өөрөө ингээд жам ёсны хөгжил гэж байдаг бол тэрвэрээ явах юмсан гэсэн ийм үзэл санаатай хүмүүс байсан. За гэтэл тэднийг бол одоо өөр үзэл санааныхыг ялсан. За тухайлбал одоо 1928 он гэхэд зөвлөлтийн дагуул орон болох те коммунист одоо социализмын замаар явах тэг тусмаа бүр социализмыг төрөвчлөсөн загвараар байгуулах гэсэн зүүнтнүүд гэж айхтар хүмүүс засгийн эрхэнд гарч ирээд маш их алдаатай нуглаатай бодлого явуулсан учраас монголчууд бол 1930-ад оны 20-ад оны сүүл 30-ад оны үед бол иргэний дайны ирмэгт төрсэн баг. За тэр үед бол одоо арын аймагуд те одоо хойд аймагуд умардын аймагуд болохоор бослог хөдөлгөөнүүд гарсан. Тухайн үед одоо лам нарын гэж ясан. Гэтэл үнэ ирэг дээрээ бол тэр арт өмнөх байсан. За өмнөд хэсгийн 10 аймгийнхан бол урагшаа дөрвцгэс. За өөрөөр хэлбэл энэ засаг төрийн тэр одоо баримталж байгаа шашныг хавчж байгаа зөвхөн хад орсыг дагж байгаа гадаадын капиталын шахаад гаргацсан бараа таварын хомсдолд орсон аж амьдрал нь дээшлэхгүй байгаа энэ бүхний эсрэг бол тэмцэцгээсэн. Түүх бол юм байсан тийм ээ. Тэгэхээр би танаас төсөөл асуугаад. А за. Яг хэрвээ те 11 онд бид нар ялч чадаагүй өнөөдөр ямар байх гэсэн мэдэх. Таны төсөөллийг тийм. За за. Хэрвээ манай одоо энэ эрэлхийг өгдөөс энэ 1911 оны хувьсгалыг хийж чадаагүй байсан бол өнөөдөр Монгол улс ямар байх нь тун бүрхэг. Эсгүй бол одоо зөвлөлтийн бүгд найрамдах улс болцсон байх уу? Эсгүй бол одоо дундад тэргийн улсын бүрэлдэхүүнд өөр монголчуудтайгаа адилхан нэг тим улсцсан болцсон байх уу гэдэг л ийм л хоёр зам байсан манад. А гэтэл энэ бүхнийг хоёр тийш нь халж туура тусгаар улсынхаа үндсийг тавьсан энэ одоо өгдөөцийнхаа бахархал түүх, энэ түүхэн үйл явдлыг бид нар ямагт санаж одоо явах ёстой. Тэгээд энэ түүхэн ойг тэмдэглэнэ гэдэг бол маш хачаалбагдaltaй юм байна. Ягаад гэвэл түүхэн ой санамж сэргдэг. Одоо өнөөдрийн ингээл фейсбүүкээр тавьж байгаа, сошиалдар тавьж байгаа, твиттер тавьж байгаа постуудыг хар. Энэ болохоор монгол хүний эх орноч үзэл, эх орноо хайрлах, тусгаар тогтнолынхаа үн цэнийг ойлгоход асар их үүрэг гүйцэтгэж байгаа нэг илрэл юм л та. Тэгээ энэ бүхэнд манай залуучууд мандалж байгаа одоо маш их баяртай байна. Тэгээд одоо та бүхэнд ажлын амжилт хүсье. За бидэнтэй харилцсан танд маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье ёо. За манай залуучууд төрийн ярилцлагаас ойлгосон байх гэж бодож байна. 20 дугаар зуунд одоо Монгол улсыг маань сэргэн мандах туурга тусгаар улс болоход манай өвөг дээдсүүд ямар их саад бэрхшээлийг даван туулж тэмээ түүхэн гол үйл хэргийг бүтээсэн бэ гэдгийг ойлгосон байх. Тэгээд залуучууд бид нар ч гэсэн энэ үйл хэргийг үргэлж цаашаа тийм мандуулж илүү сайхан Монгол улсын төлөө зүтгэх юм бодол төрсөн болов уу гэж бодож байна. За баярлалаа ирэх мэдэгчтэй.